Цөлд сарнай ургуулах зорилготой наран мантхаас жаргах хүртэл зогсолтгүй ажиллах ирээдүй гэрэлтүүлийн төслийн тухай танилцуулж байна. Lead Mongolia US 20 хөтөлбөрийн байгаль орчин хотчилтын багийн гишүүд ирээдүй гэрэлтүүлийн төслийг Улаанбаатар хотын зүүн хэсэгт байрлах охид эмэгтэйчүүдийг хамгаалах хүчирхийллийг эсрэг төвдөр төслийг хэрэгжүүллээ. Тус төслийн хүрээнд бид бүхэн 5 кВт-ийн хүчин чадалтай батарейтай нарны эрчим хүчний системийг суурилуулж за энэхүү загвар төслөөр дамжуулан нийт одоо Монгол улсын хэрэглээнд ижил төстэй үйл ажиллагаа явуулж буй байгууллагын хэрэглээнд сэргээгдэгч хүчний ялангуяа нарны эрчим хүчний төслийг хэрэглээнд нь хэрхэн амжилттай хэрэгжүүлэх боломжтой талаар шийдлийг дэлгэрүүлэх ийм төслийг хэрэгжүүлж байгаамаа. Олон хүмүүсийн хувьд ерөнхийдөө дэлхийн эрчим хүчний хөгжлийн чиг хандлага илүү цэвэр байгаль орчин дээлтэй чиглэлд явж байгаа гэдгийг бол мэддэг бах. Тэр ч утгаараа манай төслийн баг бидний ирээдүй болсон хүүхдүүдэд зориулж ийм цэвэр сэргээгдэх эрчим хүчний төсөл хэрэгжүүлсэнд бол маш их баяртай байгаа. Энэхүү төслийг хэрэгжүүлэх гэж их олон байгууллагууд болон олон үйл ажиллагаа явуулдаг газруудыг судалсан. Бид нар хамгийн гол нь хэд хэдэн гол шаардлагууд тавьсных нэгдүгээрт бол тухайн хүүхэд хасрах болон халамжийн төвмөнд болохоор дэд бүтцэд холбогдоогүй. Мөн түнчлэн олон жил доктортой үйл ажиллагаагаа явуулж байгаа. Гуравдугаарт нь тухайн асрах хамгаалах төвд нь бол 20-с дээш хүүхдүүд байнга байршиж байх. Ийм асра хамгаалах болон халамжийн төвийг сонгохоор судалсан юм аа. Одоо захиргааны хэрэглээс хэмнэлсэн зардлаа бид нэр яаж хэрхэн одоо зарцуулах вэ гэхээр бид хүүхдүүдийнхээ боловсрол болон сэтгэл зүйн зөвлөгөөнд зарцуулна гэж үзэж байгаа. Үйлчлэгийн авахар ирж байгаа хүүхдүүд манд их бах хэмжээгээр тодорхой хэмжээгээр сэтгэл зүйн гинтэл авсан байдаг. Хүүхдүүдийг оншлох, хүүхдүүдийг сэтгэл зүйн зөвлөгөөнд хамруулах энэ асуудалд бас зардал маань зарцуулагдана. За энэхүү төсөл нь 5 кВт-ийн хүчин чадалтай. За тус төслийн үндсэн шийдэл нь бол нарны эрчим хүч ашиглаж цахилгаан үйлдвэрлэх. Үйлдвэрсэн цахилгааныг батарей системд хадгалж, улмаар тус төвийн цахилгаан эрчим хүчний найдвартай байдлыг дээшлүүлэх ийм зорилготой. Найдвартай байдлын хүрээнд нам даралтын цуухаар нэгдүгээрт одоо юуны дулааныхаа хэрэглэг хангадаг. Хэрвээ тог тасарсан үед нам даралтын цуухны насаас ажилтгүй болж улмаар одоо яг шатаж байгаа тэр нүүрсийг яг халуун цогтой хэвээр нь зөөвөрлөх ийм эрсдэлтэй нөхцөл байдлууд үүсдэг. За тийм учраас бид нар энэхүү төслөө дамжуулан тус нам даралтын цуухны тог тасарсан үед цахилгаан эрчим хүчний хангамжийг нь одоо найдвартай байдлыг нь хангах. За хоёрдугаар хэдийгээр тог тасарсан гэсэн тодорхой хугацаанд ер нь багада 5-аас 10 цагийн хугацаанд гэрэлтэй байх иймэрхүү шийдлийг нарны эрчим хүч ашиглан нэвтрүүллээ. Энэхүү бага уурын нарны зай хураагуурын системийг айл өрөх аж ахуйн нэгжүүд зөвлөлөх бүрэн боломжтой. Ирээдүйн гэрэлтүүлийн төслийн багийнхан бага уурын нарны зайн системийг сонирхож буй хэрэглэгчдэд зориулсан гарын авлагыг бэлтгэн олон нийтэд нээлттэйгээр гаргаад байгаа бөгөөд хүссэн хэн бүхэн энэхүү гарын авлагыг ашиглан тус системийг зөвлөлөх бүрэн боломжтой. Цөлийн сарнай хүүхдийн төвдөр хэрэгжсэн энэхүү төсөл маань Монголын бусад жижиг байгууллагад хувь хүмүүс ч гэсэн болгаагүй хэрэгжүүлсэй гэж хүсэж байна. Мөн түнчлэн нарны эрчим хүчийг хэрхэн суйрлуулж ашиглах талаар гарын авлага гаргасан байгаа. Тиймээс ихгүй гарын авлага юм та бүхэн хүсэх юм бол татаж аваад яг ийм төрлийн төслийг хэрэгжүүлэх бүх арга зам зааврыг ойлгомжтойгоор тайлбарласан байгаа. Бидний зүгээс та бүхэн шаардлагатай мэдээлэл өгөхдөө туйлын баяртай хэлнэ.